Монголын асуудалтай холбоотой мэдээллүүдийг цуглаар хүргэж байгаа. За тэгэхээр ер нь бол улсын хэмжээнд даатгалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг өнөөдөр бол санхүүгийн зохицуулах хороонд бүртгэлтэй 16 компаниуснаас нэг нь одоо санхүүгийн ямарч чадахгүй болоо гэдэг өөрсдөө өсөлт гаргасан дагуу цуслагдаад одоо өнөөдрийн байдлаар яг 15 компани эрдийн даатгалын үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр яг одоо ингээд даатгалын компаниудтай холбоотой одоо тухайн төхөн төлбөр маш их удаадаг ч гэдэг юм уу гомдол санал бол эрдийн зүгээс маш их байдаг. Үүнтэй холбоотойгоор өнөөдөр санхүүгийн зохицуулах хороонд даатгалын компаниудтай холбоотой гомдол санал бол маш ихээр ирдэг. Харамсалтай нь за хамгийн гол өнөөдөр эрдийн одоо анхаарал их ч гэдэг юм татж байгаа. За хамгийн гол нь хачирхалтай гэмээр санагдаж байгаа нэг зүйл нэг бол санхүүгийн зохицуулах хороо өнөөдөр даатгалын компаниудын үйл ажиллагаа болоод одоо тэр санхүүд хяналт тавьдаг боловч хэрхий ч цуслах ийм үндсэлтэй болооч гэдэг юм уу. Ийм зүйл огт байдаг. Даатгуулж хэлсэн. Тэгтээ бол ер нь авч явсан. Зарим нь бол хэцүү шүү дээ. Олддгүй, зарим нь бол гайгүй л. Зарим нь бол нууддаг л юмсэн. Тэгтээ хүчээр даатгадаг шүү дээ. Бид нар ч одоо урд нь том дөрвөрдөг болсоо тэгэл чинь юу байна шүү дээ. Том дөрвөрдөг болсоо тэгэл даатгал хийлгээг бол тэгэл торгоол ерөөсөө. Тэгээ бид нар тэр даатгал нь олддгүй ч юм уу бид нар бол мэддгүй шүү дээ. Хариуцлагын даатгал гал даатгадаг, албан журмын гал даатгач лээд. Дараа нь тэр юу мөг ин яаж л яад энэ тэрэг бол ер нь тийм ойлголт байдгүй шүү. Та эрсдлийн удаад яах юм бол байх хэвээр. Харин яг тэр талаар нөгөө даатгалын байгууллагын үйлчлэгийг яг нөгөө нэг иргэдэд мэдээлэл өгөхдөө тэр сувгын яаж авч ийн тэр нь л их тодорхой бас ойлголттой. Нөгөө даатгалаа бол өгчлээс л дээ. Тэгвэл дахиад тэр нөхөн төлбөрүүд гэж юм авч байгаагүй. Тавчгандаа бол даатгал гэдэг нь аливаа аюул эрсдлээс иргэн аж ахуй нэгж байгуулгын эд хөрөнгө ашиг сонирхлыг бүрэн бүтэн байлгах буюу хамгаалах зорилт бүхий мөнгөн хөрөнгийн сан байгуулах үйл ажиллагаа хилдэг. Тиймээс хүн ам цөөхөнтэй манай улсад даатгалын компани байх ёстой юу гэдэгт иргэд тийм гэж хариулж байгаа ч даатгалын үйлчлэгний талаарх мэдээллийг иргэдэд энгийн байдлаар хүргэх үйл ажиллагаа нь тэр бүр хангалттай сайн байж чаддгүй гэдгийг хэлж байсан. Харин энгийн нэг даатгуулагчийн зүгээс тухайн даатгалын компанийн үйл ажиллагаа хянах боломж байдаггүй. За нөгөө талдаа санхүүгийн зохицуулах хороноос даатгалын компаниудтай холбоотой иргэдийн санал гомдлыг тэдний үйл ажиллагааг сайжруулахад нь огт тусгадаггүй нь улсын хэмжээнд ажилладаг даатгалын компаниудын тутагтлалтай тал гэж тодорхойлж байгаа юм. Тиймээс цаашид даатгалын компаниудын иргэдэд үзүүлэх үйлчлэгийг илүү сайжруулж амьдралд ойр болохын тулд санхүүгийн зохицуулах хороо болоод албан журам даатгалын холбооны хамт ажиллагаа үйл ажиллагааны нэгдмэл байдал хэрэгтэйг учруулсан. За үзэгч та бүхэн ч гэсэн даатгалын компаниудын үйл ажиллагааг сайжруулах үүднээс даатгалын асуудалтай холбоотой санал гомдлоо манай телевизийн 9 тэгээс 51 54 хандаж мэдээлөгч болох юм аа.